За төр хувийн түншлэлийн тухай хуулийн төсөл нэлээд чухал хууль орж ирж байна. Олон жил яригдсан. Төр хувийн түншлэл одоо мэдээж улс орны эдийн засгийн нөхцөл байдал нэлээд хүнд байгаа. Нийгмийн салбарын маш олон асуудлууд шийдлээ хүлээгээд ингэ байж идэг. Хувийн хөвшлийн нөхдүүд маань энэ төрийн ажил үйлчлэгээс бас ачаанаас үүрлцээд хувийн хөрөнгө оруулалтаар тодорхой ажлуудыг төв орон нутагт хэрэгжүүлэе гэдээ маш сайхан санал санаачлалууд гаргаад ингэ явдаг. Харамсалтай нь бас хууль эрх зүйн орчны хууль эрх зүйн орчин бүрдээгүйгээс болоод гэдэг юм уу тодорхойгүй байдлууд нэлээд байна л да. Тэгээд энээс нь болоод төслүүд нь хэрэгждэггүй тодорхой хувийн хөвшлийн нөхдүүд өөрсдөөгөө санаачлагаар тухайн орон нутагт ялангуяа энэ орон нутагт шийдлээ хүлээсэн нийгмийн салбарын хөрөнгө оруулалттай ажлууд руу ингээд тодорхой хөрөнгөө гаргаад ингээд орчдөг. Дараа нь нөгөө хувийн хөвшлийн нөхдүүд маань хохирох өмч хөрөнгөөрөө хохирох ийм юм руу орчих гээд байдаг ийм юм болчиход байгаа. Тэгэхээр энэ хуулийн төсөл орж ирж байгаа нь бол үнэхээр цаг үеийн олсон маш чухал хуулийн төсөл орж ирж байна гэж харж байна. Тэгээ энэ дээр бол хуучин бол төр хувийн хөвшлийн түншлэлээр голдуу дэд бүтцийн болон улс орны томоохон төсөл хөтөлбөрүүд дээр үйлдвэр ажхуйн байгууллагууд ажлын байр нэмэгдүүлэх гэдэг чиглэлээр нэлээд явж ирсэн бол одоо энэ төрийн үйлчлэгээний салбар руу бас орж ирэх гэж байгаа юм байна гэж. Би энийг бол дэмжиж байгаа. Би зүгээр ганц хоёр зүйл тодруулъя. Жишээлхэд одоо ингээд сум аймаг аслагдсан бүс хязгаар нутгууд дахь төрийн үйлчлэгээний байгууллагууд за нэг соёлын төв байдаг юм уу? Биеийн тамир спортын зал байдаг юм уу? Одоо яг ингээд тухайн суманд хэрэгтэй байгаа нийгмийн үйлчлэгээний энэ салбарууд руу хувийн хөвшлүүд тооцоол судалгаагаа гаргаад хөрөнгө оруулалт хийгээд ингээд тодорхой урт хугацаанд урт богино хугацаанд төртөөгөө ингээм хамтраад ажиллая, орон нутгтай хамтраад ажиллая гэсэн энэ хаалга нэгдэж ийн гэж би ойлгоод байгаа зөв буруу юу? Одоо суманд нэг соёлын төв аймагт нэг театр одоо жишээлхэд манай Арангай аймагт нэг театр 10 гаруй жил ингээл ороогүй ингээд явж идэг. А тэгтэл хувийн хөвшил өөрснөө энийгэ бариад ашиглаад ингээд явах хууль эрх зүйн орчин нь энүүгээр бүрдэж гэнэ. А тэгээ тэрүүгээр тодорхой ашиг орлогоо олоод тодорхой хугацааны дараа тэрийгэ төрдөө хүлээлгэж өгөх байдаг юм уу? Эсвэл цаашаа ингээд төрдөөгөө хамтраад төрийн үйлчилгээг үзүүлээд явах боломж нь ингээд бүрдэх гэж ингэж ойлгоод байгаа энэ зөв буруу юу? Энэн дээр тодорхой нөгөө үнийн дүнгийн лимит янз бүрийн юм байна уу гэдэг ийм юм асуух гэх байхгүй. Жишээлгээ суманд бол одоо өчнөө олон тэрбумаар одоо том хөрөнгө оруулалттай ажлууд хийгээд тэндээсээ хувийн хөвшил өөрийн хөрөнгөөрөө тийм том хэмжээний хөрөнгө оруулалт хийгээд тэрүүгээрээ олон жил ажиллаулаад ашигаа олоод нөхөд ингээ явна гэж бол байхгүй шүү дээ. А жижиг хэмжээний хөрөнгө оруулалттай ажлуудыг ингээ хийгээд явах төрийн үйлчлэгээний байгууллагууд дээр шүү дээ. Иймэрхүү юмнууд жишээлгээ сум орон нутгад явах байх. Тэгэхээр энэ хаалга нэгдэж байгаа гэж би ойлгоод байгаа зөв буруу юу? Тэгэд энэ засгийн газрын баталгаа гэж нэг энэ юу байна лээ. Яг го зүгээр байнгын орон дээр эргэжсэн юм байна. Тэгэхээр энэ засгийн газрын баталгаа гэдэг юм нь одоо жишээлхэд орон нутгийн юм дээр орон нутгийн саяны миний ярьсанд ийм жишээнүүд дээр тийм баталгаа юмнууд нь одоо ямар хуу маягтай байх юм. Тэр үнийн дүнтэй холбоотой байх юм уу? Энэ жаахан тодорхойгүй юмнуудыг нь би зүгээр сонирхож асуугаад байна л да. Тэгэхээр энэн дээр одоо за болтын жохлон сайд асуулт тавилна. За Батрал өгшөний асуулт тавилъя. За таны саяны хэлдэг томьёолт нь бол зөв маш яг зөв. Яг энэ хуулиар шинэ орж иж байгаа хамгийн гол зохицуулт нь тэр юм байна. Үндсэндээ хуулийн гол үзэл баримтлал нь бол төр хувийн түншлэлийг нийтийн зорилттой дэд бүтц мөн одоо төрийн үйлчлэгээний салбарт гэж байна. Төрийн үйлчлэгээний гэхээр одоо боловсрол, соёл, спортын салбар за мөн одоо нийгэм хамгааллын чиглэлийн ч бас ийм төр хувийн түншлүүд байж болохоор шинэ харилцааг үүсэх цоошин зохицуултууд байгаа юм аа. За орон нутгийн төвшөнд одоо таны ярьж байгаа тэр соёлын үйлчлэгийг үзүүлэх энэ төрийн үйлчлэгийг төр хувийн түншлэлээр хийх одоо бүрэн боломж байгаа.
За гагцгүй яг бүрэн шинжилгээ төслийн одоо бэлтгэл явцад тооцоолт үндэслэл тэзүүн нь одоо маш зүг байх ёстой. За энэ нь өөрөө харилцсан үр өгөөч. Өөрөөр хэлбэл өнөөдрийн төвшөнд нэг 3-4 тэрэм төгрөгнөөр хүрээнд соёлын төв сумдуудад баригдаж байгаа бол одоо тэр нь за эндээс нэг хол байхгүйгээр за тэгээд 10 20 30 жилийн хугацаанд төсөв дээрээ одоо баг багаар тавиад явхад хувийн хөвшилт талдаа өөрт нь бас өргөөчтэй энэ дээр одоо доктортой үйл ажиллагаа явуулахад хангалттай юм эдийн засгийн хөшүүрэг байх тэгмэд яг урьдчилсан бэлтгэл ажил тооцоонуудаа их сайн зүв хийгээд за ингээд төсвийн шинжилгээнд ороод төсөв дээрээс одоо болно гэж үзвэл энэ зүйлүүдийг одоо бүрэн түншлээд явах боломжтой юм аа. Нэг асуулт нь юу вэ? За дэлгүүр жаргал дараад гүцэг арилж байгаа. За а За 85. Хуулийн төслийн 31-р зүйл дээр засгийн газрын баталгааг гарах хоёр үндсэн баталгааг зохицуулж өгсөн байгаа. За үүн дээр болохоор төрийн хөгжлийн түншлэлд хэрэгжүүлж байгаа төслүүд дээр төсвөөс урт хугацаанд санхүүжүүлэх бол төсвөө санхүүжүүлэх үүргийн баталгаа. За хоёрт нь болохоор тухайн төрийн хөгжлийн түншлэлийн төслөөс бий болсон бүтээгдэхүүн бараа үйлчилгээг олон нийтийн хэрэгцээнд ашиглах, худалдах, хэрэглэх баталгаа гэдээ хоёр үндсэн төрлийн баталгааг төрийн талаас засгийн газрын талаас дэмжлэг олж орохоор зохицуулчихсан байгаа. За 20-р зүйл заасан төслийн бүрэн шинжилгээгээр бол энэ төслийг хэрэгжүүлэхэд төрөөс ямар дэмжлэг үзүүлэх үү? Засгийн газраас бусад төрлийн ямар баталгаа үзүүлэх үү гэдгийг нарийн тодорхойлж зааж өгөхөөр тусгаж өгсөн байгаа. За жавхлан сайд тодруул. А тий Бадрлал шүүрээ энэ юм шүү нөө өрөө үдэрлэгийн тухай хуулиар зохицуулагддаг нөө засгийн газрын их хурлаар батлуулж аваад хэрэгжүүлдэг баталгаа бол биш юм байна. Энэ үнэ үүргийн баталгаа байхгүй. Үүргийн баталгаа гэрээ нэр хэрэгжилт одоо хангахдахгүй аль нэг талаар одоо саналаар гэрээнд цуслагдсан тохиолдолд үүрэг эрсдлийг одоо засгийн газар санхүүжүүлнэ, төсөө санхүүжүүлнэ гэсэн ийм үүргийн баталгаа юм байна. Өөрөөр хэлбэл энэ баталгаа гаргаснаар нөгөө төсөл маань одоо хөрөнгө оруулагч нарыг татах, за мөн урт хугацаанд хувийн хөшлийнхэн дод үйл ажиллагаа явуулахад нь одоо маш том дэмжлэг болж өгөх ийм өшөөр юм байна. Гэрээгээр ийм баталгаа, үүргийн баталгаа үүлэх нь. А тэрнээс нь өрөө үдэрлэгийн хууль зохицуулагддаг баталгаа бол биш. За яндан бүрлийн баатар үлгэжчэн татруулаа 1 минут. Тийм тэгэхээр би сая энэ жавхлан сайдын дээр нэмээд нэг тодруулчихъя. Жишээлхэд орон нутагт тухайн жилд гэдэг юм уу аймгийнхаа орон нутгийнхаа төсөвтэй уйл төсвийнхаа хэмжээтэй уялдах юм уу хэдийн хэмжээний гэдэг юм уу нэг тийм лимит тогтохгүй юу? Одоо жишээлхэд төр хувийн хэмжлийн түншлэлээр манай аймагт одоо энэ жил тэдийн хэмжээний хөрөнгө оруулалтын ажлыг одоо төр хувийн хэмжлийн түншлэлийн яугаар яана гэж нөгөө дээд хязгаар одоо нэг өрөө өдөрлөг гэдэг шиг нөгөө дээд хязгаар энэ төр тогтох юм байгаа юу? За болдын жавхлан сайд. Тийм тэгэхээр тийм лимит тогтоохгүй л даа. Тэгэхээр тэр ойлголт хаана одоо гарч ирэх вэ гэхээр яг тухайн төслийн төр үйлчлийн түншлэлээр энэ хуулиар зохицуулах уу гэдэг урьдчилсан бэлтгэл ажил судалгаа шинжилгээ одоо хуулийн нэршлэр бол бүрэн шинжилгээ хийх явцад л одоо төсөв өөрөө энийг одоо зохицуулах ийм боломжтой юу? Хувийн хөвшилтөө өөрт нь одоо өр өгөөжтэй байх нь уу? Тэгэхээр хамгийн гол эрх ашиг бол нийт эрх ашиг юм байна. Нийт эрх ашигт нийцэж чинь за тэрнийг нь одоо нийт эрх ашигт нийцүүлэхийн тулд төрийн оролцоо өөрөө их зүв байх ёстой. Зохицуулт нь тодорхой байх ёстой гэдэг ийм зарчим дээр л суралцдаг юм байна. За одоо их хүмүүс Жамбалын Ганбаатар